Сайн уу? За, маргааш би дээл өмсөж явна гээд ганган дээлээ өмсөж үзье. Золгохдоо би ер нь өмсдөг. Ийм гоё дээл. Гэхдээ та нарт бол энэ аймар тод ягаан өнгөтэй байх. Энэ одоо би харж байгаа бол энэ бүдэг ягаан байна. За, ингээд маргааш шагайгаа авч яваад <clears throat> тэгээд юмээ өмсөж юмдаа дээл өмсөд амар байна уу гэж залгадаг. Цагаан сараар за баярлалаа гэ мөнгө ишээдэг. Гоё доо, цагаан сараар бэлэг аваад мөнгө аваад баахан юм авдаг шүү. Нээрээ л. Тэгээд цагаан сар мөнгө авлаа. Ишээгээл эсвэл ээж өглөө залгаад гээл тэгэл гэр бүлдээ туслана. Цагаан сар болж байхад юм гоё доо. Шинийн 8 нь яг одоо маргааш нь яг цагаан сар болох гэж байхад өчигдөр нь <clears throat> би энийг хэлж чадахгүй. За, ямар ч тач тэрнийх нь өмнөх өдөр нь ингээл бууз байшин аймар хийдэг. Ялангуяа бидний үед бол бид нар бол гурилаа зүгээр л иддэг. Байхгүй юу? Та нараас бас юм хэлэв. Гоё ингээд дээл өмсгөр тэгэл доогуур сийгээл явдаг тий. Маргааш ингээл жимд хичээл дээр очиод тэгэл манай ингээд хийцэн ингээд яадаг байхгүй юу? Энэ дээр ингээд яатай бол хүнтэй гэрэлсэн бол ингээд яадаг гээд тэр тухай би найзуудтайгаа хэлнэ гэж би бодож байна. Бас найзынхаа учрыг хэлнэ. Багш тэгж болно гэсэн. Тэгээд би дээлээ өмсөөд анги руугаа гүйж өгнө дөө. За, баяртай, сайхан амарцгаагаарай. Шөнө бичлэг оруулсан бол намайг үнэхээр уучлаарай. За, гүйгээд ээж тэгээ анги руугаа.